Hello guys, намайг Амиртан гэдэг. Шинэ YouTuber байгаа. Би яагаад YouTuber хийх болсон бэ гэхээр би нөгөө нэг ахтай байхгүй юу? Би ах манай ах өөрөө бас YouTuber хийдэг. Тэгээд дагаагаад атаархаж байсан анх удаа. Нөгөө нэг манай ах ингээд аймар гоё ингээд утсаараа хийгээл камераараа хийгээд юм захиалгаад. Тэгэл би яагаад YouTuber хийж болохгүй гэж гээд би бодсон. Тэгээд бас яагаад хүрсэн Хончин лавгаг хараад бас Хончин лавга аймар гоё дуу муу гаргаадсан байхгүй юу? Яа дугаагаас үргэлжилж бай. Сая гурав гаргасан дуучлаарай. Би ийм охин биш ээ. Манай ах нэг сая инээлгээд за яг тэр ч яахгүй. Би нөгөө нэг яагаад YouTuber хийсэн бэ манай ярьсан тийм сайн ярьсан. Тийм миний хобби гэх юм бол секс тоглоно, волейбол тоглоно, дуулна. Тэгээд бүжиглэн. За энэ ингээд энэ дөрөв ингээд яана ингээд тоглож бүжиглж дуулдаг байхгүй юу би. Тэгээд хамгийн онцлох юм гэх юм бол би ер нь юу яадیں۔ Волейболдон сагсна. За тэгээ болоо ер нь дуул муулах бол тэгээд хаяал хийдэг зүйл. Тий. Тэгээд ханчин лавга аймар гоё. Би ханчин лавгаг жоохон дэмждэг. Ханчин лавга мэч гэдэг тон гоё. Би ингэ YouTuber хараг болгонд мэч юм чи гэж дуулаад Тэр хэзээ нэг өдөр дуу гаргана. Амира бэ. Би хэзээ нэг дуу гаргана, та нар сонсоорой за, би аймар гоё дуу гаргана. Чинь бараг Амина хончин гэж. Тэгээ бараг магадгүй хаа би манчон хончон гэл аймар гоё лавгагийн дуу аймар гоё. Тийм тэгээд сонсох дуртай. Айгүй их дуулдаг байхгүй юу. Тэгээд нээрээ би хэлсэн шүү дээ манай YouTuber гэдэг алтка байхгүй юу? Алтка тэгээд намайг дэмжиж өгөөрэй, би шинэ YouTuber шүү, баярлалаа баярлалаа.